Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар эдийн засгийг эрчимжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн хэлээ. Монгол Улсын засгийн газар 2012-2016 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт тусгагдсан арга хэмжээнүүдийн хэрэгжилтийг хангах, эдийн засгийг эрчимжүүлэх санхүүгийн тогтвортой байдлыг хангах зорилгоор дээрх шийдвэрийн төслийг бэлтгэж, энэ хүрээнд эргэцүүлэн болон бодлогын шаардлагатай арга хэмжээг цаг алдалгүй авч хэрэгжүүлэхээр тусгажээ. Өнгөрсөн 7 өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар энэ төслийн талаар эдийн засгийн байнгын хороноос гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулж эхэлсэн билээ. Өнөөдөр улсын хурлын гишүүд холбогдох байнгын хорооны дэмжлэг аваагүй саналын томьёолоор санал хураалтаа үргэлжлүүллээ. Үнэхээр энэ хуйлуудын зохицуулалтанд болохгүй байгаа. Татварын хуйлыг шинжлэх шаардлагатай. Ер нь одоо нөөтийн буцаа олголт, нөөтийн салбар бол үнэхээр болохгүй байсан юм. Буруу хууль, буруу зохицуулалт хийсэн санаад. Үйл хөдлөл хөрөнгийн худалдаа хөдөлгөөлт авах, үйл хөдлөл хөрөнгийн татвар үнэхээр буруу хийсэн учраас бэлтгэлийн гэрээг хатгайцсан. Ийм багц асуудлыг тэр тусмаа татвар төлөгч тэр Монгол улсын бүх иргэд та бүхэн ч өөрсдөө орж байгаа. Тэр компани аж ахуй нэгжүүдэд өнөөдөр бас энэ шинжилгээний бодлогыг хүргэх ийм чухал амин заалтуудыг оруулж байгаа маа. Бүхэлдээ ард түмнийг төлөөлж ирсэн 76 хүн бид дөхөн оюун ухаанаа оролдуулж ээж зөв шийдэл гаргаж ээж ялангуяа ойр хугацаанд шийдэгс энэ зүйлээ 100 хоногт одоо эрчимжүүлэхийн арга хэмжээ болгож оруулж байгаа л да. Энэ нь бол парламентыг одоо дэмжлэг авах гэсэн гол зүйлүүд нь орж ирчихэд байгаа. Ялангуяа одоо эдийн засгийн холбогдлолтой суур асуудлуудыг хууль эрхчэн орчныг бүрдүүлэхин чиглэлээр бас анхаарлаа хандуулж өгөөч л гэсэн юм зүйл. Магадгүй 100 хоног дотор энэ одоо үндсэн асуудлуудаа энэ 53 зүйлийн асуудлыг шийдэж эхлэлүүдийн тавьчих юм бол бид цаашдаа бас эдийн засаг богино хугацаанд бас сэргийх хямрал төрчихгүй байхын бололцоо гэтлэн давхад бол бидний энэ өнөөдрийн оруулж ирж байгаа асуудал чухал зүйл. Сангийн амнаас цалин авдаг, улсын төсөөс цалин авч байгаа төрийн албаачдын чинь тоо 20 мянгаар нэмэгдсэн. Энэ нь хэдий гассан. Нэг ч хасаагүй. Энэ мөрчлийн урсгал зардалтай холбоотой, төсөв оронтойтой холбоотой нэг зүйл бар гасаагүй орж ирсэн. Ерөөсөө ингээд цалин төгтөр нэмэхээр 20 мянгаар нэмж өгчөөд нэмцээнгээ сочдог. Эсвэл одоо төсөв урсгал зардлаа 20% борлоод ирэхээр ганцхан стэд дээр нэг 10 юм 20% гасчаад гац цаанг ороод ирдэг. Ингээд одоо нөгөө юуны нүдийг гурлаар хуурж болохгүй гэхээр юм хийж болохгүй шүү дээ. Тэгээ ингээд байгаа учраас их хурл энэ дээр тодорхой юм заалтыг оруулж өгөөч. За би энэ 9-р заалтыг дэмжихгүй байгаамаа. Төрийн байгууллага хамгийн их одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй ажиллах хөстэй үйл ажиллагаагаа сурчлах хөстэй газар. Ягагтвэл төрийн байгууллагын үйл ажиллагаа бол тухайн яамд ажиллаж байгаа юм уу төрийн байгууллагад ажиллаж байгаа хэсэг хүмүүсийн хэрэг бишээ. Тэдний үйл ажиллагаа бол олон нийтэд хүн ам зориулагдсан, тэдэнд үйлчлэхэд зориулагдсан ажил байдаг учраас сурталчилгаа бол заавал байх ёстой. Тийм учраас бол энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр төсвийн хөрөнгөөр сурталчилгаа хийхийг хориглоно гэдэг бол энэ байж боломгүй. Заалтаа татвар төлөгчдийн мөнгнөөс зардал гаргаад эргээд иргэдийнхээ нүдийг хаах боох ийм зүйл бол байж болохгүй. Төсвийн хөрөнгөн дээр хэвлэл мэдээлэл зориулж зардал тавих ёсгүй. А харин хэвлэлийн эрхчлөө хэвлэл мэдээллийн байгууллагуудад зах зээлийн орчинд арилжааны шугамар оршин тогтнох тэр боломжийг харин төр бүрдүүлж өгөх ёстой, хуулиа батлах ёстой. Тийм учраас хэвлэлийн эрхчлөөний хуулийг бол яаралтай хэлэлцэж батлах ёстой гэж бодож байгаа. А энэ заалтыг бол би мадгүй тогтоолын төсөлд тусгаж батлах нь хүндрэлтэй бах. А харин энэ агуулгаар нь засгийн газар анхаарат урсгал зардлаа танахтаа оруулж ирэх хэрэгтэй зүйлээ гэж бодож байна. Ер нь их хурл энэ асуудлаар тус хайлан би одоо их хурлын дарга санал тавьчихъя. Хаалттай ярих хэрэгтэй. Одоо манай Монголын нийгэмд ямар ялзарсан юм хэвээр оршин тогтносоор байна вэ гэхээр энэ хэвлэл мэдээллийн хэрэгслийг улс төрчид өмчилдэг, мөнгө өгдөг, тэрийгээр гүтгэн дурамжлах, гутаах, устгах, хүний нэр төрд халдах ийм ажлыг ирээ цээргүй хийдэг болсон. Хийж ч ирсэн. А харин манай засгийн газрын хувьд жил гаруй хугацаанд бол үнэхээр их л хониоллаа, хусууллаа. Одоо ч энэ үргэлжилсээр байна. Энийг хэдүүлээ тойрцоо ярина шүү их хурл. Бид нар ард түмний элч төлөөлөгч шүү. Хэн мөнгөтэй вэ? Хэн хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй вэ? Хүнийг, хүмүүсийг тэр дотроо зүгээр нэг бизнес хийж явж байгаа хүнийг зүгээр нэг тэнд явж байгаа хүнийг ингэж готон дормжилдэг ийм нийгмийн төлөө би лав яваагүй. 58 гишүүн оролцоо, 38 гишүүн зөвшөөрч 65.5% саналаар найруулгын санал дэмжигдлээ. Зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт дууслаа.
Эдийн засгийн эрчимжүүлэлт зарим арга хэмжээнд тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн банк гол шилжүүллээ. Ийхүү зарчмын зөрүүтэй асуудлаар санал хурааж дуусгаснаар эдийн засгийн эрчимжүүлэлт зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг өндөрлөж дараагийн хэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүллээ. Тогтоолын төслийг улсын хурлын чуулганы маргааш хуралдаанаар төслөнг шийдвэрлэх юм.